자, 인코 휘체드립이 SDF에도 방식이 SDF 방식이 단서의 주점 비트너리로도 SDF 방식을 마셔도 SDF 방식을 되고 우츠거든 아니 레이마스팅이 되게 되는 그들의 비트너 아 레이마스팅 어떻게 아시겠지 아 렌더링 기 되고 앞으로도 아니 SDF 방식을 다양한 샷과 실득 오버 바스 보스 янз бүрийн юм шигс энэ ер нь бол энэ STF гэдэг банк шиг олон төрлийн юмд бол маш илүүгээр ашигладаг. Аа за тэгэхээр би энэ STF function гэж яг юу хэлээд байна вэ? Ингээд хэлэхэд болчээ. Аа Окей. Then forking хийж ашиг байна. STF function. А ичсэн Google дээр юу орчих яарэ? STF function. А яг энэ Google дээр энэ гарчиж байна. А сая энэ бичсэн байсан. Энэ нь signed distance function гэсэн STF гэдэг маань энэ ихний гурван үсгүүд нь математик гээр яриа ба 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 sin distance. Тэгэхээр би нэг хамгийн анхны жил дээр circle гээд зураад үзүүлжсэн санаж байгаа. Циркэлийг тооцоолохдоо distance function зэрэг чаар бид нэг хараад ямар нэмэр бодод юм бэ? Окей. За тэгвэл sine гэдэг нь болохоор нэмэх юм уу хасах юм уу гэдэг нь л хэлээд та бид би нэг өмнөх эхнийхээ ажил дээр хэлж байсан чинь циркэл гэдэг нь бол голын төвцөг point байна. А тэр point-ос энэ цаг surface хүртэл энэ маань бол radius байна. А тэгээ энэ radius нь 360-аас бүгдээрэнд нэг ижилхэн байна. Энэ бол circle гэдэг зүйл. А тэнгууд энэ дотор байгаа point-ийг би ямар нэгэн point-ийг одоо энэ дотор байна уу гэдэг би мэдэхэд хүсэхтэй. А энэ point-ос би circle руу vector одоо оддод. А тэгээд энэ vector-ийн урт энэ radius-ийн урт хоёр хасчихаа энэ радиусаас энэ векторээс энэ векторын уртаас энэ радиусыг хасчихж байгаа. А тэгээ үр дүн нь тэр мэнь бол distance. Одоо шил энэ point гэж болно. А тэгэхээр энэ point-ийг одоо энэ векторын уртаас энийг хасах юм бол distance гэдэг мэнь бол энэ юм их үзэнд байна гэсэн үг. А энэ тохиолдолд болохоор distance нь энэ хасах чиглэл рүү орцсон байгаа нэмэхээсээ хасах чиглэл рүү орцсон байгаа. А энэ хасхын арай өөр юм гэж хэлдэг. Дотгошоо орцсон. А энэ distance нь хасах байх юм бол энэ object-ийн дотор байна гэсэн үг. А нэмэх байх юм бол object-ийн гадаа байна гэсэн үг. Харин 0 байх юм бол яг энэ яг surface дээр байна гэсэн үг. Ирмэг дээр. Хоёулаа нэг point дээр байна гэсэн үг. Radius нь ч гэжлэгэн яг ямар ч хамаагүй аль ч хамаагүй radius дээр байсан байж болно. Тэгэх юм бол энд ч очиж болно, энд ч очиж болно. Тэгэх юм бол radius-ыг нь хасангууд энэ маань tick гарч ирэх юм бол яг ирмэг дээр байна гэсэн үг. Тэгээ бид нэр бол циркл зурж байгаа. За тэнгууд би square box sorry box гэдэг зүйлийг би зуртаа энийг би бас origin өөрийнх нь бүх object-ны өөрийнх нь төвцөг гэж байгаа. Энийг би бол энэ бол бидний яг cartesian coordinate яг space world дэлхийн гэх юм аашаа. Одоо энэ T гэдэг байгаа энэ point маань бол world space. Бид нэр цаашаа 3D камер игээд 3D орн зай руу гаях юм бол энэ маань world space болж өрнө. Дэлхийн орн зай дээр байгаа. А тэгвэл энэ дэлхийн биш world space биш одоо энэ object-ийнх нь өөрийнх нь орн зайд бол object-ийнх нь өөрийнх нь төвцөг гэдэг бол бүх object-ийн өөрийнх нь төвцөг гэж зүйл бол байгаа. А за тэгвэл тэр object-ийн төвцөгөөс асангууд энэ урт нь бол ийшээгээ хасах нэмэх нь бол яг ижилхэн доошоо xy нь бас яг ижилхэн хэрвээ энэ урт дөрвөний ижилхэн байх юм бол яг дөрвөлж square box гэсэн. А урт дөрвөнийх нь аль нэг урт бог нь байх юм бол тэгш үнцэг хэлбэртэй box байна гэсэн үг. А зэрэгнгүүд би энэ хаа нэгэн газар point зураад тая. Энэ point энэ point-тэй хамгийн ойрхон байгаа distance point гэх юм бол
энэ одоо боксимын булангийн үнц гэсэн үг. Энэ бол одоо хамгийн ойрхон distance 3 янзын байж болно. Нэг нь болохоор point энд байж болно. Тэгэх юм бол энэ point шууд одоо чигээрээ доошоо яваад энд ирэхэд энэ маань бол distance. Тэгвэл 3 дахь нь болохоор би point-уудаа өөрөнгөөр зурхтай байна. Энэ нэг л биш болоод point нь бол n, point n, point n, point, end point. За тэгэнгүүт энэ point-тэй хамгийн ойрхон point гэвэл энэ. Бид нар бодтоо би энэ юу бодтоо бол STF одоо энэ бид нар STF одоо function-гоо бичгтэй бол бид нар JLS дээр одоо remarching гэж бичгтэй. Одоо бид нар түүний гол төв зэгээс нь бол болдог гэсэн. Тэндээс төв зэгээс нь одоо яг түрний циркэлтэй бол яг ижилхэн зүйл гэсэн үг. Гэхдээ бид нар энд юу бодохтой боксыг бодохтой дөрөв үст бааж байгаа. Энэ шиг явахаар хасах x нэмэх y доошоо болохоор хасах x хасах y энд болохоор нэмэх x тэгээд хасах y. Энэ гурвууланд нь хас хас гүнзгүүд байгаа. Энд бас ямар нэгэн point гэж болно, энд point гэж болно, энд point гэж болно. Эдгээрийн тооцоолол нэг юм бол баг зэргийн бас төвхтэй болно. Тийм учраас яа гэхээр энэ төрний миний өнгөрсөн хоёр хичээл дээр би яг өмнөх үеийн дээр заасан зүйл байгаа absolute гэдэг function. Absolute гэдэг нь болохоор энэ жинхэнэ тооны үнэ. Тэгмээ бид нэр одоо аль ч хаанч үс хамаагүй absolute гэнгүү жинхэнэ энэ бол positive quadrant гэж бол нэрлэгдэг. Quadrant гэж дөрөвний нэг нь ярьж байгаа. Дөрөв бас нэг юм. Энэ болохоор positive quadrant p positive хүү p хүүсэд нэмэх хүү. Энэ бол нэмэх quadrant ганцхан энэ зүүн үнц. Тэгвэл бид нэр энэ нэмэх квадратаас нэмэх квадратаас тооцоолоод бүх calculation хичин тэнгүүд биднэрт бол ерөнхийдөө бол байж болох байж болох зүйл гэх юм ганцхан бид нар зөвхөн нэмэх оо positive quadrant энийг л тооцоолоход болно гэсэн. Тэгвэл бид нарт бол гурван төрлийн байж болох ойр энцэг бол харагдаж байна. Тэр нь болохоор хэрвээ энийг нь би одоо юу ярьчээ? Үнийг нь r гэж энэ r y энийг арай өрөнгөөр зурхтаа. Хагас энэ нь болохоор r y тийм үү доотлог нь болохоор rx. Энэ маань бол rx гэдэг маань энэ боксны хэр урт юм бэ гэдэг мэднэ. Яг дунд цэгээс аваад тал нь хэр урт юм бэ гэдэг ойл мэдж байгаа. Энэ маань бол энэ боксны радиус гэж ойлгож болно. Тэнгүүд дээшийн ry нь болохоор энэ бокс маань хэр өндөр юм бэ гэдгээ бокс маань өөрөө мэдж байгаа. За тэнгүүд би энд ямар нэгэн point-ийг тоцоолоо үзье. Энэ point. Энэ point энэ distance vector-ыг олоход яах вэ гэхээр энэ point гэдэг маань үнэн хэрэгтээ доош нь ингэ зураг гарах юм бол энэ маань ийм энэ point ийм одоо vector байгаа. Энэ төв зэгээс явах юм бол тэгэхээр бид нэр юу анаа гэсэн үг юм байна л да. Энэ point-оос энэ point-ийг хасчаар энэ point гараад ирэн завсрын энэ хоёрын оронд энэ vector гараад ирнэ. Тэгээд бид нэр linked function гадуудад энэ хэр хол байгаа юм бэ гэж мэдчихнэ. Энэ удаад энэ дээдлийн тохиолдолд жишээлбэл энэ дээдлийн тохиолдолд одоо бид нэр ингээл мэдчих болно гэсэн үг. Бид нэр бол энэ тохиолдолд бол x-ийг нь тооцоолоод авах шаардлагагүй x-ийн дээр төргүй энэ квадрант дотор байгаа учраас энэ боксныхоо радиус дотор байгаа учраас тэгэхээр бид нэр энэ ихний тохиолдолд бол 3 янзын тохиолдол байж болно гэсэн үг. Нэгдүгээрт нь p y-с хасан r y. Тэгээ бид нэр энэ дээшлэлтэй байвал distance-ийг ингээд олчихно. Хоёрд нь p dot
x-с хасах нь r dot x. Энэ t гэдэг нь одоо энд байгаа бол эсвэл энд байгаа. А энэ хажууд байгаа энэ тохиолдолд бол бид нэр y-ийг бодох хэрэггүй. Зүгээр шууд p-гийн энэ p-гийн x нь хэд байна? Түүнээс энэ rx-ийг хасчихад энэ вектор гараад ирнэ гэсэн үг. Нөгөө энэ length нь очоод гараад ирнэ. А энэ ташуу тохиолдолд болохоор хоёр вектор маань хоёулаа заавал оролцож иж length-ийг бол ашиглах хэрэгтэй. Энэ эдгээрд нь бол length-ийг бол ашиглаад авах шаардлага байхгүй. Яг тэгэхээр шууд ганцхан dimension-д л calculation хийхэд болно гэсэн үг. Энд болохоор хоёр dimension хоёулаа орж ирж байгаа нь x, y энэ ташуу. А энэ тохиолдолд болохоор бид нэр энэ завсрын энэ векторээс энэ векторыг хасчихна гэсэн үг. Тэнгүүд энэ дундхын энэ одоо вектор гар дэрнэ. А тэгээд бид нэр энийг link дээр түүнийг олчихно гэсэн үг. Окей. За тэгэхээр nested function-га бичээ. Энэ нь floating point distance гэдэг зүйлийг ганцхан distance гэдэг зүйлийг бодцоо. Floating point. Тэгмэд st box гэж нэрлэнэ шин. Нэг би st rectangle box. Энэ нь vector to point on бид нэр world space дээр байгаа cartesian coordinate system өсчилцсэн энэ point бол хавна. Хоёрдугаарт нь энэ box-ны size гэдэг зүйлтэй. Би vector to size. Маа radius шин одоо radius шиг ажиллана гэсэн үг x y direction дээр энэ мань болохоор. Тэгэхээр гурван төрлийн аргаар бид нэг calculate хийж болно гэсэн. Хэрвээ эхнийх нь болохоор ингэ нэ гэсэн үг. Бид нэр энэ point маань хаа байх нь хамаагүй тэр point-о бид нэр үргэлж absolute болохыг хүсэж юм байна. Бид нэр үргэлж нэмэх positive direction positive quadrant-д нь ороод тэгээ яг ичлэх энэ томьёо яг энэ математика яаж нэ гэсэн үг. Тэр point энд байна уу? Энд байна уу? Энд байна хамаагүй absolute гэх юм бол яг энэ нэмэх үүнийг бол symmetric гэж нэрлэдэг. Математик хэлэнд бол энэ дээдлэн доотлон яг ичлэх урттай энэ бол symmetric. Зүүн баруун тал нь бол яг ижилхэн урттай нэг симметрик гэдэг нь боксны яг голын цэгийг нь олчихно гэсэн үг. Тэгээд тэр голын цэгээс боксныхаа голын цэгээс одоо юу байна гэсэн үг. Calculation-га хийчихнэ гэсэн үг. Тэгээд би энэ удаад маш энгийн байхын үднээс би боксоо шууд голдон зурчих. Дараа нь бид нэ боксоо хөдөлгөж наач цааш нь явуулж үзье. Тэр хамгийн ихний тохиолдолд болохоор би ингэнэ гэсэн үг. Эхлээд хамгийн ихний зүйл маань болохоор p тэнцүү absolute p. Энэ point нь аль квадрантт нь байгаагаас үл хамааран бид нэр box-ны дүгнэлт талын дөрвөлээ аль нь ч байсан бай голдон зогсож юм гэсэн үг. Тэгээд бид нэр ижилхэн calculate хийгээд x y direction-д ижилхэн calculate хийгээд тоцоолчихно. За тэгэнгүүт би энд юу гэсэн float и тэнцүү st direct. Бид нэр st function-га ажилладаг. Ижилхэн st гэдэг prefix урттал нь бичдэг. Тэгээд ардтал нь тухайн object-ийнхаа нэрийг бичнэ. Зарим тохиолдолд object биш түүхтэй model үүсгэж болно. Character, gang, бууч гэдэг юм уу хамаагүй. Энэ өөр олон гол түүхтэй object үүсгэж болно. Энд тохиолдолд зүгээр энгийн primitive төрсөнд. Зөя тэгэнгүүт энэ удаад би ингэ нэгс хэрвээ p.x нь баг уу тэнцүү энэ size гэдэг нь r гэдэг би зүгээр авч r гэдэг нь size би яг түрүүний кодон дээр байснараа аль форц болохгүй байна. Юу бодохтой бол энэ маань бол size гэж бодоод box-ны size гэдэг энэ энэ дээр зурхтаа би энэ size x size y гэж зураагүй rx ry гэж зурчаа. Тэгэхээр би өөгөөрээ variable нэрийг нөгөө явчих. Хэрвээ p.x нь r.x-с бага байвал юу гэсэн үг вэ? Энд байгаа point аа гэсэн үг. Бид нэр энэ хоёрын хооронд байна гэсэн үг. Тийшээ гарч x-эсээ хатварч яваг байналал гэсэн үг. Тэгэхээр зөвхөн y-ийг нь calculate хийх болчихно. Хэрвээ энэ байгаа тохиолдолд тэр төрөн p.y-с хасах нь r.y.
Okay, is if хэрвээ одоо нөгөө дайраа шинэ үсэг. А p dot y p dot y n r dot y-аас баг байвал юу гэсэн үг вэ? Энэ p гэдгийн y н r dot y гэдэг маань болохоор энэ дээр байгаа энэ өндөр тэгэхээр үүнээс баг байна. Тэгэхээр бид нэр энэ зөвхөн x-ийг нь x dimension-д нь calculate хийх болно гэсэн үг. Тэгэхээр бид нэр point x-ээс хасна radius x. Хэрвээ аль аль нь биш болов s хамгийн сүүлийн нь болж юм гэсэн үг. Тэр тохиолдолд бид нэр яах вэ гэхээр return LinkedIn Length нь нэм хасах гэдэг нэрээр бас ийг болох нэ. Тийм тэгэхээр ингэж хэл юм. Length length dot t-гээс хасна. Length dot r. Ингээд энэ маань хасах таваг нь length гэдэг маань өөрийн өөрөөр хэмжиж хасах тав байсан ч гэсэн юм аа биш энэ нэг хасах тав байх боломж угаасаа тийг абсолют болгосон юм чинь тийм байна тэгэхээр шууд тгээс хасна r distance function зөвчсөн өндөршөө үзье position p гэдэг нь p гэдэг энэ одоо скринд дэлгэцэн дээр байгаа пикселийн координатор байгаа point бас л энэ мөрөгсөнгүй мэдхийн тулд дараа нь болохоор энэ vector to b 0.5 0.7 гэж баг зэргийн өндөр box хэрвээ энэ d 0.1-ээс за баг бол 0-тай тэнцүү байхад бас би адилхан мөрөгсөнгөө тооцчих. Тэгээд ийм тохиолдолд 0.1 хамгийн ойрхон байгаа тохиолдолд color тэнцүү vec3 0.5 хэн би дахир орчих. Окей. За энэ box гарч иж байгаа. Box-ийнх өндрийн багсгийн бас ингэж болно. Уртыг нэмээ их юм бол энэ x direction нэг чинь энэ зүгээр энэ бол хагас нь гэсүг. За энэ r гэдэг одоо энэ биений пассатай байгаа зүйл маань болохоор rx гэдэг маань хагас урт нь x direction дээр ry гэдэг нь нэмэлт доошод ишээгээ ингэнг гэсүг. Тэгээд юу маань бол absolute position маань бол дөрөв энэ point нь энэ хагас direction нэмэлт direction хаана байгаа зүйл хамаарат distance-ийг нь бол яг calculate хийгээд өгчин. Тэгээд тэр distance нь энэ box дотор байгаа бол хасагтаа болооч наа гэсэн үг. Энэ point нь энэ box дотор байгаа бол энэ door дээр хаана байх намайг хасагтаа болооч л бид нар box-ыг мөрөгцсөн байна гэсэн үг. Эсвэл хасах биш юмаа гэхэд 0.1 гэдээ би энэ тавьсан байгаа. Маш ойрхон. Энийг бол distance одоо энэ гадаргуунд маш ойрхон ирчлээ гэсэн үг. Тэгэхээр би окей надад чи мөрөгсөнгөө тооцчихъя гээд 0.1-ээс distance нэр 0.1-ээс бага байх юм бол саналаар удаа. Тэгээд дээр нь бас юу гэсэн юм бэ? Голтон нас юу ячиж удаж чинь. Length p мэн 0.3-аас бага бол origin-го бас удаа харж ирсэн зү? Origin мэн болохоор 0.5, 0.3, 0.6 мага. Бас юм болохоор илчээд origin алуулчих. Origin-ийг хараас ингэж бас гадаж болохгүй инж хэлээсээ л одоо би энэ зүйлийг бас сайнж хийх гэж таа. Color тэнцүүгээд би шууд дараад шинэ өнгөний юу нь алдагдчиха. Бид үүнийг дээр нь тавьсан байсан. Тэгээд дараа нь энэ мөрөгцөө ягаан болсон байсан ч гэсэн би дахиад дараад саарл өнгө дор нэмээ зурчлаа гэсэн үг. Тэгэхээр
олон объект одоо бид нэр нүргэлтхийг бид нар одоо олон объектийг мэдхийг яаж мэдэх вэ гэж асуулт одоо гарч ирнэ. Яг түүнд зориулаад би яг энэ STF гэдэг функшнуудыг бол зориулаа заагаад байна. Энэ STF гэдэг функшн болтонд гол үүрэг үүсдэг нь одоо яг аль объектийг үүргэсэн бэ гэдгийг илэрхийлэхэд distance бид нар одоо маш олон объектнууд байлаа гэж бодоход аль нэг объектэнд нь километрийн зайд одоо ойрхон байна гэд бид нар бол ойрыг ол хэмжээд яваад байгаа нь яг энэ зүйл. Энэ нь бол ray marching гэдэг техник бол харж байна. Энэ цаашдаа заах гэдэг байхгүй зүйл байна. Окей. Хэрэв энэ өмнөх юуныг нь алдахгүй гэж хүсэх юм бол нэмэх оператор ашиглаад өнгөнүүдээ хооронд нэмээд бас тиймэрхүү байдлаар ашиглаж болно. Окей. Origin байна, box байна. Гэхдээ nested одоо тэнгууд би энийг аяа. Эдгээр би баг зэргийн өөрчлөлтийг хүсэж байна. nested function удаа. Nested function box-ийг хэрэв бодох юм бол үүнийг optimize хийж болно. If else гэдэг нь болохоор яг hardware руу одоо assembly төснөг ороод код болоод явах юм бол нэг branching гэж нэрлэгдэг if гээд ийшээ явчих чинь модны эвгүй бол гээд ийшээ явчих чинь код маань хоёр тийш branch үүсчих гэсэн үг сала. Тэгэд энэ if else гээд үүсгээд ингэж if else одоо олон if else үүсгэж бичсэн програм бол бас тийм таатай бол биш. Яагаад гэвэл бид нэр graphic card дотор бол маш их optimization хийхийг хүсэн эдэн мянган одоо том scene болоод ирэх тусам олон object-д ороод ирэх тусам calculation гэдэг зүйл айгүй их хэсэг тусам бид нэр FPS их доош унах учраас бид нар аль болох баг хурдан аргаар маш хурдан аргаар калькулятор хийх хүсдэг байгаа. Тэгэхээр энэ гурван зүйлийг гурван төрлийн байж болох боломж байсан. Нэг нь болохоор P-гээс хасгана, R урд радиус нь болохоор ерөөсөө тэр R гэдэг нь болохоор endpoint, RX ийшээ явлаа, RY дэшиг явлаа, endpoint гэсэн. Тэгвэл endpoint-ос endpoint-ийг хасангууд дис дунд нь байгаа вектор бол гараад ирнэ. Энэ гурван зүйлийг энд болохоор би гурван ширхэг ретурн буцаасан байна. If is гэдэг одоо нэг хэрэв энэ point бол энэ point бол эсвэл энэ point бол гэж гурван point-ийг шалгаж branching үүсч байна. Энэ гурван зүйлийг гурвалангийн нэг болгох боломж байгаа юу? Тийм бол бид нэр маш сайн optimization хийчлээ гэж ойлгож байна. Хэрэв энэ гурвалангийн нэг болгочвол окей. За тэгэхээр энэ хамгийн ихнийхийг бид нэр дараад үүнийг байхгүй болох арга байгаа. Point одоо энд байлаа гэж бодоход point энд байлаа гэж бодоход RX маань энд байх болно. Point X маань ч гэсэн адилхан энд байх болно. За зөв point X нь тэнд байгаа. Яг үнэ. Тэгэж мэдх юм байна. Бид яаж хараад бай. Би ингэж толгоогоо одоо өвтмөр гэнэ. Би дахиад 3-р видео, 4-ний өмнөх видеонд хэлсэн баг би дахиад ч одоо видео бичиж чадхааргүй болж ашиг байна. Ядарч байна л гэсэн. Дахиад би 3-р видеого record хийчихсэн юм жана. Тэгээд энэ өглөө одоо ядарч байгаа шиг байна. Тэр нь би эдгээрийг дахиж бодож энэ видеоны цагийг урт болгомоор байна. 23 минут окей. Ихтэй зүгээр явж байгаа гэж бодож шүү дээ би. Первийн талд ST box гэдэг function бичсэн байна. Энэ бол optimize хийгдсэн юм бисэн харагдах юм. Ямар ч байсан max function бол ашиглах гэдэг би бол мэдчихсэн. Q бол тэр maximum нь болохоор тэр нэмэх нь нэгт 3 хэмжээстэй л да. Ялгаагүй л ажилхан математик.
нэмэх нь ингэж байгаа юм биви. Одоо ойлгочихлоо. Окей. Тэгэхээр би энд ямар шоухан трик ашигласан бэ гэхээр би min гэж function заас дүүний яг эсрэг нь max гэдэг нэртэй function баг. Max нь болохоор аргументуудынхаа хамгийн их тоог нь буцааж өгнө гэсэн үг. Яг эсрэгээр нь. За тэнгууд би энд болохоор position.x position.y аль нэг нь maximum маань тэнгүүдээ бид максимумаас бид хараад тай. Максимумын максимум тэнгүүдээ минимум окей. Үнийг харах байлээ. Саяних. Тэгэхээр би энд яасан байна гэхээр ямар ч байсан би энд 0-ыг хассан. Тэгэхээр би хаана яагаад хас нэмэх гэдэг. Ямар ч байсан би энд point-оос r-ыг хассан баг. Хөрөө энэ point-ны дотроо байсан бол эндээс r-ыг хасахаар хасагтаанууд гарч ирнэ. X, Y result нь энэ point-ыг одоо энэ box дотор байгаа энэ point-ыг энэ radius point-оос хасахаар хасах та гарч ирнэ. Энэс энийг хасахаар хасах. Тэнгүүд би тэдгээр ягаад 0 хийсэн юм бол энд би 0 лаа хийсэн байх юм. Макс нь бүр хадуураа авцсан байх юм бол тэр урт балуунуудыг өгөх нь байна. Хадуураа авцсан бол Сруугаа авцсан байх юм бол 0-ыг буцаага өгчин. Тэгээ 0 дээр Оо арай өөр газар би арай өөр бокс зурсан байгаа да. Тэнд би яаж хийсэн хаана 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 хаана. Миний library дотор нөө хааны газар бокс байгаа да. Library. Заавал нойлох шаардлага бол нь байгаа мөн л ч гэдэг. Уул нь би нойлохгүйгээр дистанс нь өгчлээ жинхэнэ дистанс векторыг бол нь өгнө. Би яагаад тэд нойл алдсан бол тэрний гагай хадах юм. Миний бодлоор бол үүний би бол ингэчмээр байна. Оптимизашн гэж. Эдгээр зүгээр бүгд нь аваа хийчихсэн гэсэн юм ажиллана. Та дөрөвөн point насдаг гэна гэтэл. Тэгээд хасах вектор гарч ирнэ. Тэрний вектор дээр нэмэн максимум нэлгцмэс энэ мэн.
Oh my god, ингэж болоо шүү дээ. Oh my god. Тэгээд энэ p гэдгийг бүр ингэ аваачиж болно. Absolute p. Ганц мөр код s direct. Жишээлбэл би одоо энэ яагаад ингэж бодсон юм ерөөс ойлгохгүй. За зөв r хастаа гарч ирвэл энэ x y гэдэг энэ p r гэдэг маань бол хоёулаа вектор хоёр. P гэдэг маань болохоор position энэ юу point screen дээр байгаа frag coordinate-ийн point translate хийгдсэн. Cartesian coordinate system үйлчилжсэн point маань бол p r гэдэг маань бол radius x direction y direction-д байгаа. Radius 3 хэмжээст болох юм бол энэ маань бол 3 болчин. Ингээ 3 болчин гэсэн үг. X y z ордог юм. Гэтэл математик нь бол яг л ижлэх юм байхыг санаж байгаа миний бодлоор бол point-ыга absolute point болох чинь тэр point-ны доор өнөө дээр өнөө хаана маагүй. Тэгэд бид нэр зөвхөн positive quadrant дээр нэмэх таараа гэж энэ дотор бол бид нэр calculate хийчих нь гэсэн үг яг энэ том яна дараа. Гэтэл би эндээс тоор би point-оос absolute point-оос хасах нь энэ radius энэ үндсхийн point-ийг хасчлаа. Тэгэд ямар нэгэн вектор бол гарч ирнэ. Тэдгээр векторуудын хас тоонуудын биеинд шууд нойлоо хийчихэн. Тэнгүүд шил энд байгаа вектор байсан бол нойлоо шууд одоо энэ булан дээр нь гэсэн үгтэй юм. Миний боловсэт байгаа зүйл бол биш те. Би бол яг л дистансыг энэ хүлээж авахыг хүсэж байна. Тэгэхээр би юусан гараг ST rect бүгдээс авилыг орч ирнэ. Between point and rect ингл энэ хэрийн оронд distance point тэгээ баахан max баахан ийм олон юм хэрэггүй. Энд болохоор максимум distance нь болохоор хоёр ширхэг максимум main tx dy энэ ийм олон урт кодод бол хэрэггүй юм байна тал ST axis align at rectangle. Okay. За миний энд алдаа байгаа би түүний дараа нь 3 хэмжээс болоод ирэхээр бид нар бол мэдэх байх юм. 3 хэмжээс болоод ирэхэд одоохондоо надад 2 хэмжээс тэр энэ бол хангалттай санагдаж байна. Тэгээ энэ маань бол болоо л байгаа санагдаж байна. Би энийг одоо дахиж хөндрүүлэх шалтгаандас би өөрөөс олж арахгүй байна. Rectangle бол болж байна. Тэгээ бид нэр rectangle одоо move хөдлөхийг одоо position in translate хийхийг хүсч байна. Бид нэр color удаа энэ color-ыг би нэзэж ашиглах юм шиг байна. Анх зүгээр нь blank нэгтэл бичсэн. Эцэг нь засчилж магадгүй. Бид хэзээ ч ашиглаагүй. За зөв үүгээр энд struct rect гэдэг object rect нь болохоор vector to position. Тэгээд vector to radius гэж. Rectangle logic-т нэг гэсэн бас адилхан radius ашиг. Radius л хичээдэг би нэг. Өөрөөр хэлбэл size гэж бодно. Урт өндөр size. Тэгвэл би нэг size-аар нь үлдээч. Тэгэнгүүт би энд болохоор st rect function болохоор rectangle авахгүй. Энд болохоор rect rectangle object авна.
тийм vector to object юу авахгүйгээр data type нь болохоор rect. Тэгээ нэр rect гэдэг энэ object-ийг авна гэсэн үг. За тэгвэл бид нэр rect гэдэг object үсгэж тэгээ энд rect r бол rect энд зарим өөр зарим одоо JavaScript ч юм өөр параметрээс ирсэн юмс new гэж чих гэдэг. А JS-ээр тэр тэгж бичдэг үү? А тэгвэл position-ыг нь би vector to а тэгээд хэмжээ нь болохоор 0.2 чи 0.3 0.2 гэдэг юм байна болохоор rectangle object энэ rect чи rect. За тэгэнгүүтээ rest rect гэдэг function руугаа point passлаад араас нь rectangle object passлаа. Бөөм. Упс, энэ color гэж зүйл байхгүйгаа онцлог энэ vector. Энд r гэдэг зүйл байхгүй гэж онцлоод байна. R гэдэг зүйл байхгүй position p-гээс хасан rect.position гэнгүүтээ rect.size. Color block гэж байхгүй. Окей, ажиллаж байна миний бодлоор бол position 0 0. За байран дээрчлээ. Дээш баруун тишээ жоох явъя. Явж байна. Дээш жоох явъя. Явж байна. Араа хэтэрхий явчлаа баг зэрэг. За жоохон. Окей. Position. Явж байна. Яа тэр энэ бидний энэ screen дээр байгаа position координат бол байгаа түүнээсээ ерөө position хасчих юм эсвэл одоо хийчих үү tie. Энэ тохиолдолд 2-1 гээд төв цэгээсээ. Тэгээд дараа нь тэр цэгээсээ тэр цэг маань болохоор бидний боксны одоо төв цэг болчих юм гэсэн үг. Бид нэр бол боксны позишны хасангууд тэр төв цэг дээр одоо хүрээд ирж байна л гэж ойлгож байна. Одоо энэ бол координат систем байна. Энд бокс байлаа. Магадгүй энэ боксыг би транслейт хийгээд нээшээ зөөцсөн байлаа ч тийм. Энэ центр поинт нь x y гэдэг поинт байгаа. Үүнийг нь энэ маань бол нэг вектор бас энэ x y гэдэг нь центр гэдэг вектор. Тэнгүүд эндээсээ центр векторыг хасчихгууд центр маань 0.0 болоод буцаад буцаад өөрийнхөө төв origin гоцэг дээр хүрээд ирнэ гэсэн үг. Тэгэхээр бид нэр point-оос хасгаан энэ rectangle-ийн position гэдэг нь хасчих. Rectangle-ийн position гэдэг маань center point гэсэн үг. Rectangle-ийнхээ position гассангууд буцаад энэ маань бол одоо хүрээд ирсэн. Тэнгүүд түүнээс энэ size гэдэг векторынас чи size гэдэг маань болохоор энэ хагас хагас векторынх нь 4.1 гэнэ гэсэн үг. Одоо энэ дөрвөлж юм дөрсний 3 гүнжээсээсэн чилгаагүй нэг нэмэх үнцгэн гэсэн үг. Нэмэх байгаа координат систем. За тэнгүүдээ энэ нэмэх координат руу одоо энэ пикселийн хаач хамаагаа координат байж point гэж болно. Энэ хасах хасах 20 байсан бол жишээлбэл хасах 20 байсан гэж үү. Тийм бол энэ absolute гэнгүүт энэ маань бүм нэмэх 20 нэмэх 20 гэд энд үрэ дэрнэ гэсэн үг. Тэгмэд энэ point-оос хасах нь энэ center point-оо бол хасчих जैन. Дараа өөрийнхөө энэ булангийн юугаа хасчих जैन. Тэг ерөнхийдөө бол гол цэг нь бол үрэ дэрч जैन гэсэн үг. Сайца хасцсан. Тэгэд дараа нь length гэсэн чин юм гарч ирсэн. Тэгэхээр би түүний maximum гэдэг юмд оруулсан чинь fixed-ийн maximum нь болохоор магадгүй зарим point code-д энэ юмуд маань яг үнэ хасах тохиолдолд үгүй тэгээд ажилхан л та хасах хэрэгсэн зүйл миний condition зүйл ажилланда би энийг ч сэнийг аваад үзье одоо. Oh my god. Тэр ийм арч яадах юм. Окей, хамаагүй.
Би нэг яг одоо яагаад гэдэг юм ерөөсөө. Миний зүгээр тоо орлуулад бодоод үзчихлээ яа тий. Эхнээс нь тоонод орлуулад. Тийм бол илүү ойлгомжтой болох ах. Илүү амархан байдлаас би ректангийнхаа позишныг транслейт хийхдэггээр энэ ректангл маань аридын өөр орижин голтой байгаа гэж бод. Тоонод орлуулад үзчихэ. Окей. Вектор маань өөрөө энэ маань аридын голтой байгаа. Point нь 3 3 байсан гэж тийшлүүл. Радиус нь болохоор 2 2 гэж өгдөө. За тэгэнгүүт бинт юу болсон бэ? Absolute position-аас хасан size. За тэгэнгүүт энэ 3 3 гэдэг vector-с 2 2 гэдэг хасах юм бол 1 1 гэдэг vector үлдэнэ. Тэгэхээр би нэг эсрэгээр нь асах юм байна. Тэгвэл болж магадгүй бас. Абсолют би үүнийг л ерөөсөө нэг л яг макс тийсэн ерөөсөө ойлгохгүй. Максыг авчингууд ийм болчих. Энэ ур тайна байгаа нь ялгаагүй л байна. Макс л гол үр гүцтэй байна. Окей. Тэгэнгүүт 1 1 гэдэг вектор 3 3-аас асгана 2 2 position энийг байхгүй гэж бодчих. Тэгмэд 2 2 гэдэг маань хэмжээ. Асангууд 1 1 гэдэг вектор үлдсэн. Энэ 1 1 гэдэг векторын урт нь ямар нэгэн тоо бол байгаа нэмэх тоо. Оо. Тийм штт. Аа, шууд линк рүү ич нарахгүй юм биш. Тэрөө би энд нэмэх нэг гэдэг маань бол энэ пойднаас гадна гэсэн үг. Пойд маань бол илүү гараад чинь гэж 3 3. А энэ пойд маань 2 2 байсан бол энэ маань бол нэмэх нэг. Тэгэхээр энэ нэмэх нэгийн линкт нь хэд үү нэг тоо байл байх ёстой. Тэнийг би гэс калькулятор гэдэг. X нь зөв 1 y тэнцүү 1 тэнгууд x times x тэнцүү 1 нэмэх нь y times y тэнцүү 1 тэг нэмэхээр 2 үнийг mat square root язгуурын дор хийгээнгүүт 1.4 гэх тийм их урт орчиж байна. 1 1 гэхээр энэ зай маань бол 1.4 length урт vector байсан байна. Окей, энэ тохиолдолд бол зөв. Тэнгүүд эсрэгээр нь бодъё. Point энд байсан гэж дээ. 1 1. Тэгэх юм бол 1 1-ээс хасах нь 2 2 2 гэдэг нь box-ны маань хэмжээ. Тэнгүүд энэ үр дүн нь болохоор хасах нэг гэдэг зүйл гарч ирнэ. Хасахныг хэмжээ length нь гингүүд дахиад сайн 1.1 гэдэг зүйл бол гараад ирэх учраас энэ бол худлаа болчих юм дотор. Тэгэхээр максимум гэдэг нь ерөнхийдөө тэр refresh гэдэг зүйлсийг л хасаа ичиж байгаа юм байна л да. Хэрвээ энэ дотор орцсон бол наадхаага одоо хасах тоонуудын бүгдэрийнгийн max гингүүд 0 болчихсон гэсэн үг. Би түр max гэдэг function-ыг тайлбарчихсан. Max гэдэг function аргументээр нь 3 2 гэдэг зүйлийг өгөх юм бол 3 нь буцаж ирнэ. За тэгвэл max гэдэг function дээр одоо intersection хийгдсэн байна гэж тийм. Хасах 3 одоо box-ын дотор орцсон байгаа. Тэгээд 0 гэх юм бол 0 нь буцаж ирнэ гэсэн үг. Хасах 3 гэдэг нь бид нар үсэхгүй байгаа. Яг тэр хасахч бай, нэмэхч бай тэр таанууд маань энэ linked function-ыг оронгууд нэмэх боловч нь өөрийг нь өөрөөр нь хөвжүүлчих гээд хасхасгын нэмэх боловч нь тэгэхээр бид нэр хасхуудыг cancel гүднээс ямар нэгэн хасах XYZ аль нэг нь хасах байгаа бол тэдгээрийг 0-оор сольчихоо гэсэн үг юм. Тэнгүүд mat энэ бэ
mat dot max max man 4 5 гэх юм бол return 5-ыг буцааж өгч байгаа. А тэнгууд хасах хасахныг шилбэл 0. Тэгэхэд return 0-ыг нь буцааж өгнө гэсэн. Ягаад гэвэл хасах тооноос 0 маань л их. А тэнгууд бүх нөгөө хасах юмнууд маань 0 болоод cancelдэгд чинь а x y тэгээ ерөнхийдөө бүх тал руугаа энэ max гэдэг зүйл маань болохоор а бүгдийн ерөнхийдөө шийдчихэж байгаа юм байна. А ямар нэг яг нэг юуны гэхдээ график карт илүү үр дүнтэйгээр хийдэг гэж магадгүй аль нь яг илүү байхыг би мэдэхгүй нь FPS бичээд магадгүй нь FPS харж агаад мэдэх хэрэгтэй бох. Гэхдээ энэ бол миний бодлоор бол ганцхан мөр код. А ямар ч илүү төвтэй баах FPS байхгүй тэг маш амархан Direct function болчлаа гэж бодож байна. Direct а за тэнгуү дахиад энд одоо primitive object одоо үсгэ. Circle үүний бид нэр хамгийн ихний хэрэгтэй гэж үсгсэн. А circle маань бол үүнтэй баг ил ижлэгэн гэхдээ баг зэрэг юу. А энэ маань radius нь болохоор size-ийн оронд болохоор ганц голоод number байгаа. Scale number radius. За тэнгууд энд болохоор би object удаа үсгэд circle c тэнцүү circle position 00 radius нь 0.1. Окей. За тэнгууд st circle гэдэг function одоо бичээ. st circle. Окей, st circle маань болохоор хоёр дахь аргумент дээр circle гэдэг object авна. Point circle. Энэ юу маань бол маш амархан. Point-оос хасах нь circle-ийнхаа би энэ circle-ийнхаа энэ variable нэрийг бол жижигхэн үсгээр бичиж байгаа. Энэ нь болохоор data type нь. Data type нь би ихний үсгийн томоор бичиж байгаа. Энэ болохоор энэ struct гэдэг нэртэй data type одоо энэ float radius гэдэгтэй яг адилхан гэсэн үг. Энэ float-ийн оронд circle гэдэг data type гэсэн үг. Миний энэ болохоор custom миний өөрийн зохиос одоо JLS-ийн хэлбэрт байхаар өөрөө data төрлүүдээ үүсгэж болдог. Тэгээд энэ custom data төрлүүд нь болохоор энэ struct гэдэг object-ийг ашиглаж өөрөө data төрлүүдийг бол үүсгэнэ. Тэгмэд би энэ circle гэж үүсгээд circle-ийнхаа position-ийг хасаад circle-ийнхаа тэгэд гарсан length дэс нь circle.radius. Ингээд энэ маань st function болчихно. За тэгэнгүүт би энд одоо circle object үсгэсэн, rectangle object хоёр үсгэсэн байгаа. Гэхдээ эдгээрийнхээ би өнгийг circle-ийн өнгө, radius-ийн нэр өнгө би бага зэрэг өөр өөр өнгөөр ахын. Тэгэхээр би энд юу яах хэрэгтэй бол ID-тэй паслах юм болоо. Тэгээд түүгээр нь ID-гаар нь пас мэдэж мэт одоо өнгийн color code param өнгийн одоо парамжилж болно. Материал гэх мэтчилсэн зүйлс. Гэхдээ энэ удаад би маш энгийнээр өөрөөр хийлээ. Маш хурднаар яа гэхээр би маш хурд үзүүлэх гэж байгаас би материал энэ дээр зүйл цаан цаах хэрэгсгүй учраас би энэ хоёр object-ийг хооронд нь салгалаа. Окей, энэ circle энд болохоор би тэгэд үүний би одоо үзүүлснээр яаж одоо маш хурдан object-ууд нэмж хасч одоо парамжлах аргыг өгдөг чинь. Хамгийн ихдээ би энд st rect гэдэг rectangle object-тэй distance object авсан байна. За тэгвэл дараа нь би b тэнцүү minimum d эсвэл st circle. Энэ circle нь энэ d арай хол гэж болно, арай ойрхон гэж болно. Нэр оноогүй бол хол одоо ямар нэгэн 3 хэмжээс дээр бол хол ойр гэдэг бас ядаргаатай зүсэд үсэд ороод ирнэ. За тэнгууд энэ rectangle object-ийг мөрөгцөн байж болно. Энэ distance одоо 5 м-ийн зайтай дүгжиж rectangle object байна. Би тэрийг мөрөгчлөө. Тэнгууд дараагийн circle гэдэг object нь 4 м-ийн зайтай илүү ойрхон байж болно.
5 метрийн цаана хол байсан объект нас. Тэгэх юм бол бид наан байгаа объект юм гэсэн үг. Өө энэ 4 метрийн наан өөр circle гэдэг объект байна. А. Тэнгүүд P circle би нэг бүтнээр бичсэн нэр юм C гэхээр ерөөс тарах ингээл миний стилт програм стилт юм. Ерөөс нийцчихгүй. Окей. Би ингээд бүгд нэг aligned wave гэдэг утгатай. Data type-ууд нь нэг доор, data variable нэрнүүд нь ингээд доошо нэг шугам багцсан, operator нэг шугам багцсан, тэгээд constructor function-ууд нь. Окей. За тэгэнгүүт би энд st irect гэдэг object үүсгэсэн байна. Дараа нь би minimum distance над саяны энэ st irect гэдэг object-наас энэ circle object илүү ойрхон байх юм бол түүний буцаага өгөөрэй. Эсвэл хол байх юм бол наадыгээ буцаад өгөө, энэ үрс өөрчлөлтгүй гэсэн үг. Тэгээд D юм байх юм бол color code 0.5. Биний газар цэг тасал мартчихсан. Ант бед дахир мартчихчих. Окей. Энэ хоёр object минь хоёулаа нэг доор байгаа гэдэг нь бол харагдаж байна. Тэгэхээр энд бол харагдахгүй байна. Хоёулаа нэг доор байна гэсэн үг. Тэгээд circle object-тэй баг зэрэг нь баруун тишээ ягаад ирсөө харагдахгүй байна. Би дахиад нэг хараад P circle P маань энэ байна. Direct болж байна. Circle маань position radius point-оос хасах нь circle position нэм хасах аль point vector нь энэ одоо дундаас хашиж байгаа vector нь хаашаага нэм хасах аль чиглэл заасан байгаа сүл хамаарат link to function маань бол тэр векторын уртыг над буцаагаад өгчих болно. Тэгэнгүүт түүнээс хасах нь circle radius. Radius 5. Вау. Яагаад ажиллахгүй нэ? Rectangle маань гараад ирсэн байх юм. Point хасах нь circle-ийн position. Тэгээд гарч ирсэн vector-ийг length-ийг нөгөөд тэндээс хасах нь radius, circle-ийн radius. Тэгэл хасагтаа гараад ирэх юм бол circle дотор л байна гэсэн үг тийм. Ирсэнд нэг төсөлтэй ч үзээд тэгээд plot ганцхан circle байв. Ячин. My god. Хоёр. Дэлгэцээс гар авчиж. 1.3. А радиус нь зинжичгэн. За яг нэг дээр тавьчи. Тэгээд print b okay. За тэгэхээр одоо бид нэр олон объектуудыг бол ар араас нь залгуулад бол чек хийгээд бол олон объектуудыг бол бид нэр одоо чек хийх бол боломжтой болж байна. Болж байна. За тэгэхээр энэ бол ерөнхийдөө миний энэ хичээлтэр заахыг хүссэн зүйл байлаа. Энэ хичээлтэр болохоор би STF гэдэг function заалаа STF function гэдэг нь болохоор sine distance function гэсэн үг. Тэгээд ямар нэгэн object-уудын хооронд object point-уудын хооронд point энд болохоор би болохоор нэгтлэн point нөгөөдөлт нь болохоор ямар нэгэн object-уудтай харьцуулж үзэж чинь энэ point-ийг энэ object-тэй харьцуулаад энэ point-тэй хэр ойрхон байгааг хэлээд өгөөч ээ гэд. Тэгвэл нөгөө хэр ойрхон байгаа гэдэг нь хасгаргуу ойрхон явчих юм бол би энийг мөрөгцөн гэсэн үг. Хасгаргуу ордог юм аа гэхээр ядаж 0 0
101-ээс бага тоо байх юм бол окей, ойрхон хажууд нь ойрхон пиксел байна гэсэн үг. Окей, мөрөгцнөр тооцчихъя гээд. Аа, тооцчихъя гээд. Энэгээ би plot surf distance тэнцөө 0.01. Окей, ингэ үсгэж болно. Global variable. Global variable гэдэг нь болохоор эдгээр function-гуу дотор байхгүй гадна байгаа variable-ыг global variable гэж яагаад тэгвэл аль function дотор бас би энэ variable-ыг уншиж болно гэсэн үг. За тэгэнгүүт энэ байна болохоор distance нь болохоор surf distance, surf гэдэг нь болохоор гадаргуу гэсэн үг. Бид нэр 3 хэмжээст object болоод ирэхээр ямар нэгэн зүйлийн гадаргуугтай тэсч үзэх болно. Тэр гадаргуунд хэр ойрхон байна гэдгээс марж бид нэр тухайн object-ийг мөрөгсөнгүй юу гэрэл одоо олон зүйлсийг тооцоолон болохдоо бид нэр бол ашиглана. Тэгэхээр энэ surf distance-д ашигладаг учраас би түн зориулаад энэ зүйлийг практик болгоод сурцсан дээр гэдэг үднээс энэ surf distance гэдэг global variable үүсгэжтэй. Тэгэд тэр surf distances одоо хамгийн ойрхон байх одоо distance мөрөгцгийн тооцох distance гэсүүдэрнээс доошо байх юм бол хасагдсан direction байж болно. Тэгэх юм бол тухайн object-ийг нөгөө point маань мөрөгцсөн байна гэсэн тухайн дэлгэсэн дээр байгаа pixel point маань тэнгуү түүний pixel pixel-ийн color-ийн өнгийг нь тооцоолоод бодож ин гэсэн. Жишээлх юм бол энэ циркэлийн доор төчи тэнгуүдээ хэрвээ энэ циркэл энд яг нь циркэлийг арай өрөнгөөр бодохыг хүсэж байгаа гэх юм бол 0.4, 0.3, 0.5. Упс. Циркэл. Ам what the. Оо, аргагүй би нэмэхгээ бичсэн. Би нэг юм байна. Тэрөө энэ мөргөөгөө бол яг хэсгч. Уул нь бол ингэч бичдэггүй л дээ. Яг арай өөр sin distance function гэж байгаа. Тэр зүйлийг бид нэг одоогийн дараа бичиж байгаа учраас би нэг хоёр өрөнгөөр бодох зүгээр аргауд үзэлээ хэлгийч. Нөгөөх нь арай өрөнгөтэй байна. Энийг би арай шартын өнгөтэй болгох гэх юм бол 0.3, 0.4, 0.1 гэж яж. 0.01 0.5. Окей. Тэгэх мэтчлээ одоо ингэж object-уудаа бол бодож болно. Гэхдээ энэ distance гэдэг зүйлийг одоо илүү их distance дэлгэцэн дээр илүү олон object-ууд болоод ирэх тусам calculation илүү их хүснэ гэсэн үг. Тийм учраас тэдгээр бид нэр багсахын тулд дахиад optimization, bounding box тийм. Ерөнхийдөө тийм bounding box гэдэг зүйлүүдэд хуваан олон жижигхэн box болож олон жижигхэн box-уудад хуваагаад тэгээд subtree гэж одоо object-ууд бол үүсэх болно. Бүр одоо олон object-д бол үүсэж ирэх юм бол тэр үед бол ерөнхийдөө бид нэр арай өөр техникүүд бол ашиглана. Ийм баахан ifs гэж бичих юм бол код маань маш их хурд юм болно. Дараа нь програм бичиж айгүй хэцүү төвөгтэй болно. Development хийхэд түүнээс бид нэр бол хайлуулах ийм их function ашиглах бол илүү дуртай байгаа. Эй надад object чи мөрөгж үгүй юу? Мөрөгсөн бол color. Тэгтээ дараа нь тухайн object-ийг мөрөгснөөс намар материалын өнгүүдийг бид нэр бол save-лээд авчиж болно. Тэр маань бас нэг төрлийн арга. Араа дахин дахин хайхгүй зарим хүмүүс бол эхлээд зөвхөн distance object-уудаа мөрөгмүүдээ энэ object-ууд энэ нэгэнгүүд object-ууд бүгдээрээ гин ID өгчдөг. Одоо эдгээр маань бол floating point 2 зөвхөн floating point одоо чөтгөрөн буцаахгүй гэсэн эдгээр маань бүгдээрээ vector 2 буцаад л ч юм уу. Тийм их болгож өөрчлөд. Тэгээд эхнийх нь болохоор x дээр нь болохоор тэр vector 2-ын буцааж үүж байгаа x дээр нь distance одоо энэ буцааж үүж байгаа distance value-г буцаагаа өгч нь. Дараагийнх нь болохоор y дээр нь болохоор ямар нэг id ч юм уу бас ч юм. Тэгээд энэ нь бол circle, энэ бол дүрвэлжин. Одоо энэ stdf гэдэг function дээр болохоор circle, энэ бол rectangle гэдэг өөрөөр function дээр өөрөөр id буцааж өгч болно. Тэнгүүд тэр дөрвөн өгсөн id ямар id буцааж өгсөн байна. Түүгээр намаараа бид нэр энгийн өөрөөрөөр хамжилж болно гэсэн үг. Техникчлэн хүмүүс болгон янз бүрийн техникүүд л ер нь хэдэ бол ашигладаг. Окей, гэхдээ ер нь бол
анх сурцж байгаа хүмүүст бол STF function тэгээд object-уудаа бүгдээр ингээд доош нь цуглуулж авчихсан амар байдаг. Тэгээд энэ зарим object-ийг би хасхийг хүсэм бол жишээл circle-ийг хасхийг хүсэм бол энэ мөрөөр comment болгох чинь юм хийх хүсэл. За гараад ирнэ. Энэ маань бол development хийх процессыг маань л хэд хамаагүй урдан болгож өгдөг. Тийм, за тэгэхээр ерөнхийдөө бол энэ STF function гэдэг маань ерөөсөө дараа нь энэ маань бол 3 хэмжээс болоод явчихын яг л адилхан зарчим гэх юм уу. Тэгээ яг л адилхан зарчим ажиллана. Distance нь хасах руугаа орчих юм бол нөгөө object-ын дотор орчлол гэсэн үг. Тэгтээ математик нь баг зэргийн баг зэргийг өөрөөр бол хоц тухайн тухайн object-наас амарад. Тэгээ зарим ST-ийн function нь болохоор дотроо олон primitive object-удаас бүрдсэн том object-уд байгаа жишээлбэл машин, хүн ч гэдэг юм уу. Тэгтэр маш олон object-удаас бүрдсэн. Тэнгүүд одоо SD car, SD үчтэй янз бүрийн гэр хүн болоо өөрөөсдөг ороод object-удаа бичиж болно. Тэгээд дараа нь ингээд object-аа ганцхан мөрөөр хасцсан илүү амар байдаг. Олон object-д бичижэд ингээд хатсан илүү амар байдаг. Окей. За би өнөөс хэлээд юм хичээл ер нь дуусгаад ихгүй бол миний дуусахгүй арай л оройтчих шиг байна. Одоо шилдэл энэ дээр энэ хэсэгт би одоо энд бол зарим функцууд нэгнээсээ танил харагдаж эхэлж байгаа. Энд бол extracted object-уудаа үүсгэж гисэн байна би. Box, sphere, circle биш, circle гэдэг нь манд хоёр хэмжээс object, circle гэдэг нь манд зүгээр цагираг. Тэнгүүд sphere гингүүд гурван хэмжээс одоо бүмлэг болж эхэлж байна. Тэнгүүд гурван хэмжээс box, шулуун, cone энэ дэлгэснэр би cone-ыг renderлэг байна. Torus, torus гэдэг нь манд болохоор энэ гурван ширхэг цагираг x, y, z координат төр нь гурван ширхэг цагираг тойрцсон байна. Энэ тойрцсон байгаа зүйлийг бохоор би torus тэгээд range object ба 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 тэнгүүд энд одоо янз бүрийн STF function-ууд нарж байна. STF box энд болохоор арай өөр жоох ядаргаатай үүний би яг түрний function-аар солиобч болно гэж бодож байна. Энд баахан min max ядаргаатай юм бичсэн. Энэ юм шаардлагагүй болов уу гэж бодож байна. Гэхдээ дараа нь 3D юу гарахтаа бид нар турш үзье. Тэгээд line ST capsule гэдэг нь болохоор тэр яг энэ голын би одоо pause авах гэх юм. Энэ XYZ нэмэх даяраа шингуудыг зааж байгаа object-ууд маань болохоор капсултай юм гэж бол байдаг. Яг тэрнтэй тест хэлбэртэй зүйл харагдаж гарч байгаа. Капсул. Тэгээд тэгээд одоо энэ янз бүрийн nested function-уудаа бичсэн. Тэгээд өссөн үедээ бид нэрийг ашиглахад бол сайнний тэр d function, nested function-ууд нь бичлэхэд бол хамаагүй амархан болчих. Одоо энд бол би sd curve гэдэг нь болохоор curve турж байгаа хэвээр энд болохоор гурван хэмжээс тэр нэгэн хэцүү юм бэлээ би айлах айлуу амархан кур үзэрч зүгээр sin x окей одоо энэ бөмбөлөг маань явж байгаа маань бол цагийг нь би нэг тойрог явангуудаа буцаад хасах чиглэлээр явангуудаа дахиад хагас нэг тойрог явангуудаа буцаад нэмэх гээд хасах гээд зааргүйгээр ээлжтгэр бол цагийг нь бол тохируулсан байгаа. Тэгээд тэр цаг маань энэ бөмбөлгөний явж байгаа юм бол цагийг явж байгаа замыг бол зааж байна. Зая тэгэнгүүд бинт ба энэ ST core гэдэг маань болохоор энэ байна. ST axis гэдэг маань болохоор энэ XYZ axis маань л зааж байна. Үүний байхгүй болгонгод axis маань байхгүй болчих чинь. Дараа нь torus гэдэг байхгүй болчих чинь. Саяны тэр torus маань байх ганцхан core function шал баяр маань үлдчих байна. Гур функцион байхгүй бол ганцхан torus-ийг гэдэнгүүд биш torus нь гурван ширхэг torus байгаа энэ болохоор x y z гурван дээр нь би зурцсан зүүмийн жоох хатуулаад бай. Окей, энэ бол гурван хэмжээс гурван тал руугаа эргэсэн torus object. Тэгмэд үүнийг би гэс ажиллахыг хүсэх юм бол ганцхан мөр comment бичээд арилгач нь буцаад axis маань гараад ирэг. Access дээр torus-ыг нэмээд хэлмичлэн. Энэ маань бол одоо developing хийх процессыг бол
хамаагүй амар болгож өгдөг байгаа. Сайн энэ STA function яг ижилхэн техник бол харж байгаа 2 хэмжээс дээр ашигласан техник. 3 хэмжээс object математикууд нь жоохон өөр л болохоос түнс зарчим нь бол яг л ижилхэн. За тэгэхээр энэ хичээл дээр миний заахын үсэн зүйл болохоор энэ STF sign distance function гэдэг зүйлийг бол заахыг хүслээд бид энэ бол энэ дээр rectangle box жишээ болгож үзүүлээ. ST rect, ST circle, тэгээд ST гэдэг нь янз бүрийн байдлаар математик яг object-уудаа үсгэх юм бол бидний зүйл яг 3 юм just математик дээр үсгэх юм бол ямар ч алдаагүй зурагдана л гэсэн үг. Харин curve маань бол жоохон хэцүү юм байлээ. Зүгээр энэ ойр зүйр юм чинь дээш доош ойрхон байхдаа бол энэ sine wave бол асуудалгүй зурагдчихж байгаа. Цаашаа наашаа хязгааргүй. Гэхдээ бид түр үзсэн function-га баг зэргийн өөрчлөлтчингүүд зарим хэсгээр алга болоод байна. Энэ маань тэгэхээр миний 3 хэмжээст line маань 3 хэмжээст орон зайлар curve function маань ST curve маань жоохон буруу байна л гэсэн үг. ST torus бол асуудалгүй зурагдаж байгаа. ST line, axis, sphere бас нь бол асуудалгүй зурагдаж байгаа. Ганцхан ST curve маань жоохон парадигмтэй байна гэсэн үг. X-ийг үрчхэн үү гэсгээ parabola зурангууд нэгтл нь алга болоод байгаа юм да. Тэр одоо нөгөөтлөг нүнс нь алга болж ирсэн. Ийшг орж ингүү дээ. Нөгөөтг нь алга болоод анзарж авах энэ парабола. Аа, за энэ бол яг одоо миний хийж байгаа хамгийн сүүлд хийж байгаа зүйл би нэ chief library гэдэг. Энд дээрээ би зүгээр янз бүрийн ST function янз бүрийн зүсэтэй шүтдэг одоо шинээр сурч байгаа зүсэтэй. Окей. Тэгвэл ерөнхийдөө бол энэ хичээл дээр миний бол гол заахыг хүссэн зүйл маань бол болцсон ч. Тэгэхээр одоо STF function гэж яг юу гэлээд байгаа юм бэ гэдэг бол ойлгосон байх гэж бодож байна. Тэгэхээр энэ absolute гэдэг зүйлийг ашиглаж бид нэр rectangle дээр би бас жишээ үзүүлсэн. Энэ absolute гэдэг function ашиглаж бид нэр яаж бас маш олон математикийн проблемуудыг асуулах вэ гэдэг зүйлийг бол харсан хамгийн гоё нь болохоор энэ box-ийг дөрөв хуваагаад энэ хэсэг нь positive quadrant, энэ quadrant гэж нэрлэдэг байгаа. Эдгээр бүгдээрэнд нь хасах quadrant, ганцхан газар нь нэмэх quadrant байгаа. А тэнгууд би box маань энэ тал руугаа ч үсэн, энэ тал руугаа ч үсэн яг идэлчдэг учраас би ямар ч хамаагүй point-ийг absolute болгож шууд нэмэх quadrant-д нь авчирангууда calculation хийчихэж байгаа. Absolute гэдэг. А тэгэд энэ point-оос юуны хасангууд зарим дотор байгаа point маань энэ хасангууд хасагтаа гарч ирээд хасагтаа маань энэ length гэдэг function руу орнгууд энэ хоёр векторын оронд энэ зурцсан байгаа зүйл маань энэ хоёр векторын оронд length-ийг үзэх гингүү тэр маань том та болоод тэгээд энэ маань болохоор surface distance-ээсээ үхгүй ч энэ surface distance маань бол 0.01-ээс баг та байхад л нэг мөргсөн гэж тооцно гэсэн. Тэнгүүд тэр урт length ботчингууд энд бол ажиллахгүйсэн. Тийм учраас би хасхуудыг нь бүгдийн constant-уднаас эцсийн гарч иж байгаа. Энэ ингээд юм байна. Ямар нэгэн vector гарч ирнэ. Энэ манай дүгнэлт эцсийнэд бол vector энэ p гэдэг нь vector 2, position гэдэг нь vector 2, size гэдэг нь бас vector 2. Тэнгүүд энэ absolute point-оос хасх нь position-ы rect position гэдэг space дээр хаша translate хийгдсэн. Түүний хасангууд position маань бол яг энэ center box-ынхаа голын зүг одоо төцөгтэй үр дэрнэ гэсэн үг. Тэгээд эндээсээ юугаа хас чинь? Rectangle-ийнхаа size. Дөрөв байгаад одоо энэ size гэдэг маань бол ерөөсөө энэ зүйл гэсэн үг. Энэ хоёрын оронд байгаа x тэгээ энэ дэшиг энэ хоёр оронд байгаа энэ y and x нь энэ маань болохоор box size x-ээр нь ийм урттай y нь ийм өндөртэй талаар нь гэсэн үг юм да. Ингээд тэр векторыг хасангууд тэрөө энэ дотор байсан вектор байсан бол эндээс энэ дотор байгаа вектор гэдэг нь голын цэгээсээ бол ийм л вектор гэсэн үг. Тэнгүүд цаашаа байгаа вектор маань энэ вектороос нь голын цэг вектор хасангууд энэ шар вектор гарч ирнэ.
Гэтэл шар вектор маань негатив дайрекшн байж болно. Хасах зүгт. Хасах зүгт байх юм бол би бүгдэрэнгийн энд тансч байгаа. Ой, not v гэдэг чинь 0-оос бага байх юм бол энэ v max нь 0 гэдэг. За тэгээд эдгээр би бүгдэрэнгийн нэг мөр болгоо гिचсэн гэсэн үг. Окей. Save. Тэгээд үүнийг би одоо G4Course03 энэ дээрээ би STF гэдэг би functions хэвчих. ST functions. Үүл нь STF functions гэж ярьдэн. Гэхдээ F гэдэг нь өөрө function гэсэн үг. Scientist-ness function гэсэн үг. За ингэ бичсэн нэр гэж зүг бах. Scientist functions we learned sign distance function. Окей, үнийг би ам листэд хүмүүс үзэж болохоор болоход save. А тэгээд үнийг би плейлистэн дээр нэмэх хэрэгтэй бах. Бом. Таш плейлист мэн одоо л харагдахгүй байна. Гэтэл яг түүний би засчих байхаа яг сэжлэх үед эсвэл тусдын линкүүдийн тэгээр би тусдсан бичээд өгч байх. Аа тэгээд цааш дараа дараагийн хичээлүүд дээр илүү сонирхолтой зүйлсүүдийг их бах одоо бид нар аль хэдийн инжилээс илтер бас ахчтай 2D график ойр зүрийн ойлголттой бол авцсан гэж байна. Тэгээд бид нар дараа нь илүү төвөгтэй өсөд зурж визуал үзэн шээж үзэх болно. Энд бол одоо 2D STF primitive functions гэдэг артиклууд байна. Энд одоо бүгдэрийнх нь шийдэрт хоёр дээр энэ кодууд нь бүгдэрэг байгаа. Энэ дээр ороо үзэж болно. Google-с шин шийдэрт хоёр дээр ороод 2D STF primitive gradients гэдэг энэ плейлистийг харах юм бол сайнээ. Примитив дүрс нь бол харагдуулна. Энд болохоор STG circle гэнэ үү? G гэж яг юу гэнэ хэлж байгаа бомэд. Ямар ч байсан энэ бол circle. Үүнийг бол би ярьцсан. Тэгээ box тэгээ түүнийг юм далийн мөрийг болгож морих box-ыг distortion хийх. Fire sphere-ийг нийлүүлж залгаж ийм их янз бүрийн зүйлс их quad гэдэг зүйл энэ анимашн явахгүй байна. Cross wak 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 Pac-Man оруулж hexagon line segment arc. Окей, энэ примитив дүрснүүд бол байна. Эдгэрийг өөрсдөө ороо үзвэл нэгдэрийн бүгдэрийн код нь бол дотор нь бол байгаа. Жишээлбэл би арк ажилч нь харъя. Гэх юм бол хажууд нь энэ кодууд нь бол байгаа. Гэхдээ эдгэрийн тайлбар нь байхгүй. Зарим нь хэтэрхий автомайзгээд янз бүрийн техникүүд ашиглаад, advanced техникүүд ашиглаад ч юм уу. Зарим нь жоох ойлгоход бас хэцүү болсон байж бол магадгүй тийм байх юм бол миний дараа дараагийн хичээл дээр би тэрийг бол тайлбар явуу. Тэгэхээр тэрхээр тэр маань бол айгу болох уу гэж бол сайн нэгдэг ойлгодог болох хаа гэж бол бодож байна. Окей. За тэгэхээр үгээр энэ хичээлээ дуусгая. Дараагийн хичээлээр би юу үзэх гэжсэн бодоод хай. Дараагийн хичээлээр би дараагийн хичээл хийх асуудал дараагийн хичээл дээр бодох шийдлээ. Окей, дараагийн хичээлээр уулзлаа, баярлалаа.